Сайн байцгаана уу? Америк дахь Монгол сувилагчдын нийгэмлэг маань Америкт ажиллаж амьдардаг сувилагчдыг нэгтгэж, сувилахыг хөгжүүлж, эрүүл нийгмийг бүтээх зорилготой ашгийн бус байгууллага юм аа. Бусдыг хайрлах, сувилах тэр сэтгэл маань бид нарт бүгдэнд байдаг. А энэ сэтгэлээрээ бид нар нэгдээд нийгмийн эрүүл мэндэд бас хувь нэмэр оруулах зорилгоор албан ёсоор төрийн бус байгууллага болж үүссэн байгаамаа. Америкт сувилагчаар сурдаг байхад Америкт сувилагчаар ажиллаж амьдардаг монгол хүнийг мэддэггүй байсан. Сувилагчаараа ажиллаж эхлээд MNA-гийн гишүүн болсноор Америкт маш олон үндэс гарлын хүмүүс нэгтгэсэн зүйлээрээ холбоо байгуулад бие биенийгээ дэмжиж мэдээлэл солилцдог гэдгийг олж мэдсэн. Сувилагчаас сувилагчийнхаа хооронд бие биенийхээ мэдлэг чадварыг хуваалцаж хөгжүүлэх зорилготой юм аа. Монгол иргэддээ эмнэлэгт өвдөд ирсэн тохиолдолд эрүүл мэндийн систем маань өөрөө маш комплекс учраас учраа олохгүй ингээд маш их асуудалтай болдог. Энэ тохиолдолд бид нар одоо чадахаараа тусалдаг байгаа. Ирээдүйд одоо сувилагчаар сурах гэж байгаа ч юм уу, эрүүл мэндийн салбарт ажиллах сонирхолтой байгаа хүмүүстэй өөрсдийнхөө мэдж байгаа мэдлэгээ хуваалцаж байна. Жил болгон одоо эрүүл мэндийн өдөрлөг зохион байгуулад монголчууддаа эрүүл мэндийн үзлэг болон мэдээлэл хуваалцаж байна. Үүнээс гадна манай нийгэмлэгийн сувилагч гишүүд маань өөрсдийнхөө мэдсэн сурсан чадвараа цуврал хичээл болгоод Монголд ажиллаж байгаа сувилагч нартаа явуулж байгаа. Америк дахь Монгол сувилагчдын нийгэмлэгийн гишүүд маань бол Америк улсад бүртгэгдсэн registered nurse, licensed practical nurse, nurse practitioner, зарим маань болохоор сувилагчийн ангийн докторын оюутнууд байгаа. Тэгээ бид нар болохоор өөрсдөө бүгдээрээ ажилтай, сургуультай, ар гэртэй. Гэхдээ бид нар ерөөсөө бие биентэйгээ хамтарч ажиллах, сувилахуйгаа хөгжүүлэх, бие биенээсээ суралцах, сурсан болгоноогоо бусдад хуваалцах гэсэн зорилгоор энэ байгууллагыг байгуулсан учраас бид нар өөрсдөө member нь болоод өөрсдөө татвараа төлөөд энэ байгууллагынхаа төлөө явж байгаа. Хэрвээ бид нарыг та нар дэмжиж байгаа бол, бидний үйл ажиллагааг та нар дэмжихийг хүсэх юм бол манай байгууллагт нэгдээрэй, манай вебсайтаар спонсорлж болно, бидний үйл ажиллагааг дэмжиж болно. Биднийг дэмжснээрээ зөвхөн одоо манай байгууллагыг дэмжиж байгаа биш, та бүхэн монгол хүний эрүүл мэндийг дэмжиж байгаа юм шүү. Та бүхэндээ баярлалаа. Бидэнтэй нэгдэхийг хүсвэл манай Facebook хуудсыг дагаж манай вебсайтанд нэг гишүүнээр бүртгүүлэх боломжтой. Манай вебсайт www.mongoliannurses.org. Бидний YouTube хуудас болон Instagram-ыг дагаарай.